За, гэр бүлийн тухай хууль <coughs> шинэчлэгдээд орж ирж байна. 1999 онд батлагдсан хууль 8 удаагийн шинэчлэлт, өөрчлөлт хийгдсэн гэж байгаа боловч салбарын харилцааг зохицуулсан буюу бусад хуулийн шинэчлэлийг даган өөрчлөлт оруулсан ийм хууль байгаа. За, энэ хуулиндаа Улсын их хурал 5 удаагийн парламентаар ажлын хэсэг байгуулагдаад гар дүрж өөрчлөлт хийж чадаагүй. За, өнөөдөр ингээд орж ирж байгаад бас баяртай байна. Тэгээд шинээр бий болж байгаа нийгмийн зарим харилцаа гэсэн асуудал сүүлийн үед нэлээд хүчтэй яригдах болсон. За, түүн дотор бол тээгчих, үр шилжүүлэн суулгах, за өв залгамжлын тухай гэдэг энэ заалтуудыг одоо энэ яг хуулин дээр нарийн тусгагдсан зүйлүүд бий юу. За, мөн гишүүд их ярьж байгаа энэ цус ойртолтой холбоотой асуудал бас нэлээд сэтгэл эмзэглүүлэм асуудлууд байгаа юм. Тэгэхээр энэ хуулин дээр яг тусгаалan зааж энэ гэр бүл бологсод нь ургийн бичиг буюу угийн бичгийг хөтөлнө гэсэн ийм заалтыг бас зайлшгүй оруулах шаардлагатай юм болов уу гэсэн ийм нэг одоо бас зүйл байна. За, энэ тээгчихийг бол одоо бас их онцгойлон авч үзэх нь нэн шаардлагатай юм билээ. Одоо бол журмаар зохицуулагдаж байгаа. 2018 оны эрүүл мэндийн сайдын гаргасан журмаар зохицуулагдаж байгаа. Тээгчих, энэ донор, өв залгамжлын энэ асуудлуудаа журмаар зохицуулагдаж. Тэгэхээр энэ хуулиндаа бүр нарийвчлан оруулж өгөх нь одоо бас зөв байх. За, Европын болон одоо Азийн орнууд харилцан адилгүй энэ тээгчих дээр. Европын зарим орнууд бол одоо энэ тээгчхийн юм татвар өндөр бүр төсөвт бүрдүүлэхэд хүртэл орлого одоо оруулдаг ийм заалтууд байсан. За, 2024 оны 12 сараас энэ зарим Европын зарим орнууд энэ тээгчихийг хуулиар хориглож байгаа. Тэгэхээр энэ дээр одоо бас яг ямар байр суурьтай байгаа хууль боловсруулагчид маань энэ дээр одоо бас тайлбар авъя. За, эцэг эх энэ гэр бүл болж байгаа энэ хосуудад энэ соён гэгээрүүлэх эцэг эхийн яг ариун үүргийг одоо бас ямар байхыг одоо бас энэ хуульчилдаг юм уу, зааж оруулдаг юм уу? Уламжлалаараа л явдаг штэ. Энэ дээр яг ийм нарийн зохицуулалт орж ирсэн үү? Энэ дээр тайлбар авъя. Бямбацог сайд хариулна. За, маш чухал асуулт асууж байна. Тэгээд үнэхээр сүүлийн асуултаас нь эхлээ хариулахад бид нар чинь нөгөө уламжлалт одоо зан заншлаараа бол одоо аав ээж удам судар үзээ, тэгээ бас хоорондоо танилцаад нэлээ үерхэж байгаа, тэгээ гэр бүл болдог. А сүүлийн үед нийгмийн хөгжлөө дагаад одоо бас гэр бүл болохдоо ерөөсөө тэгэл оюутан байхдаа 10 жил сурч байхдаа тэгэл нөө дурлаад шохоорхоод гэр бүл болчдөг. Үүнээсээ болоод одоо юу гэдгийг гэр бүл салалт одоо нэмэгдэх барих гээд одоо олон асуудал үүсдэг. Тийм болохоор бас ингээд өөрөө те хүн болж төлөвшөж иргэн болж чадаагүй байж байгаад бараг хүүхдээрээ шахуу гэр бүл болоод эцэстээ үр хүүхэдтэй болоод ингээд гэр бүлийн эцэг эх байх үүргээ биелүүлэхэд нэг жоохон өөрийнх нь одоо тухайн амьдралын туршлага, мэдлэг одоо чадвар дутаад асуудал үүсдэг. Үүнээс болж гэр бүл салдаг их олон тохиолдлууд байдгийн байна лээ. Аа тэгээ энийг одоо бас зохицуулах ёстой гэдэг үүднээс гэр бүл болох гэж байгаа хүмүүс анх удаа гэрлэж байгаа бол заавал одоо бас гэр бүл зохиох, гэр бүл болоход одоо эцэг эхийн үүрэг ямар байх юм, гэр бүлийн одоо эхнэр нөхрийн бас үүрэг оролцоо ямар үүрэгтэй байх юм, эрхтэй байх юм гэдэг талаар бас гэр бүлийн одоо болох сургалтанд хамруулдаг байхаар энэ хуулинд бас тусгаж өгсөн байгаа. Тийм болохоор бас энийг гэр бүлийн тухай хуулийн одоо гол зохицуулалт нь бол энэ хэвээрээ үлдсэн гэдгийг нэгдүгээр хэлье. Хоёрдугаарт нэг амьдрал дээр үр хүүхэд төлөвлөх боломжгүй одоо яах аргагүй одоо ингээд нөгөө эмнэлгийн үзлэгээр тогтоогддог. За, ийм одоо тогтоогдсон эмэгтэйчүүд маань хүүхэдтэй болохыг хүсдэг, одоо нөхөр нь бас хүснэ, өөрөө хүснэ. А энэ үед одоо бас тээгч эхийг одоо ашиглах явдал бол сүүлийн үед дэлхийн нийтээр Монголд ч гэсэн одоо бас нэлээд бий болж байгаа. А энийг зохицуулсан харилцаа байхгүйгээс болоод тухайн үедээ ингээд тохироод тээгч эх болоод хүүхд төрүүлчихдэг. Дараад нь одоо төрснийх нь дараа бол одоо би миний хүүхэд одоо алийнх нь хүүхэд вэ гэдэг ингээд бүх асуудал үүсдэг гэр бүлийн хооронд, гэр бүл дотор болон одоо тээгч эхийн хооронд. А тэгэхээр үүнийг одоо гэрээгээр зохицуулнаа. А гэрээгээр зохицуулсан харилцааных нь хүрээнд одоо энэ асуудлыг шийднэ гэдэг байдлаар одоо бас энэ хуулийн төсөлд бас тусгаж өгсөн байгаа юм байна лээ. Тийм болохоор одоо гэрээгээр зохицуулаад гэрээгээр үндсэндээ бол тэр захиалж байгаа тээгч эхэд одоо тодорхой мэдээж одоо харилцаан дээр одоо төлбөр байдаг юм юу байдгийг тохироо хийгээд тэр тохирооныхоо хүрээнд л үр хүүхдээ. өөрийн одоо албан ёсны үр хүүхэд болгох боломжтой байхаар энэ хуулин дээр зохицуулалт сууж өгсөн байна лээ гэдгийг байгаа гэдгээс танд бас хэлье. Нэмээд манай ажлын хэсгээс хариулах бол хариулчаарай. За, ажлын хэсэг нэмж хариулъя. За, Мягмар дарга, дөрөвдүгээр микрофон. За, Алтаншагай гишүүний асуултанд тодорхой нэмэлтээр хариулъя. За, гэр бүлийн хууль дээр бол тэр удмын сан угийн бичих хөтлөхтэй холбоотой энэ зохицуултыг бол гэрлэгчдийн эрх үүргийн хэсэгт бол оруулж өгсөн байж байгаа. Угийн бичгээ хөтлөх, түүнийгээ өвлүүлэх гэдэг энэ агуулгаар орж ирсэн байж байгаа. За, мэдээж бол ургийн овгийн асуудлыг бол бас одоогийн иргэний гэр бүлийн одоо бүртгэлийн хуулиар бол улсын бүртгэлийн ерөнхий газар дээр ургийн овг болон эцэг эх өөрийн нэрээр бол бүртгэж явдаг. Энэ лавлгаа мэдээллийг бол гаргаж явдаг. А ургийн овгийг одоо цаашид хөтлөх энэ асуултыг бол гэрлэгчдийн эрх үүрэгт бол оруулж өгсөн байгаа. Нэмэлтээр хэлэхэд бол ийм байна. Тэгээ тээгч эх болон бусад асуудлыг сайд хариулчихсан учраас. За, Улсын их хурлын гишүүн Жадамбын Бат-Эрдэнийн урилгаар.